дээр тэнцэгт аав, ээж, хүүмүүд ад жаргалтай аж төрдөг байжээ. Гэтэл нэг өдөр томоо машинтай хүмүүс ирээд ээж модыг тайраад аваад явчих. Аав мод, хүүмүүд ихэл гунигланг хоцорлоо. Тут тутлгүй өнөө хүмүүс дахиад ирж мөн л аав модыг нь аваад яв. Хүүмүүд цар ганцаар айдас гуниг тавтан үлчжээ. Цөртлөө хомдож чансан хүмүүд газрын бүхэл чийг сорон дэлмэс булган гаргасан тул гол мөрөн ширгэн саяхан байсан ногоон тал цөл болон хувирлаа. Та мэдхүү, Монгол улсын нутаг дэвсгэрийн зөвхөн 6% л аймод эзэлдэг. Гэвч хүмүүс бидний буруу тайвлын ажиллагаанаас болж Дархан хотыг 49 дахин нийлүүлсэнтэй тэнц хэмжээний газрын мод. Тэгэж хизээч сэрхээгүй үгүй болжээ. Устсан тэр ойн моддыг дахиж сэргээхийн тулд 120 жил шаардаг. Та бодоод үзэл дээ. Бүхэл бүтэн 120 жил. Хөл бас мод бэлтгэл, гал тэмэр, ашигт малтмалын олборлт. Энэ бүгд бидний байгаль ээжтэй барих хариу бүлэг болголтой. Модгүй бол гол мөрөн ширгэж тал, цөл болон хөрн. Бийлэг тийм газар амьдрахыг хүсгүй бай. Их орны минь ой мод өдрөөс өдөрт устдах тоолонд амьсгалах цэвэр агаар уух цэнгэг ус хайрлан хамгаалах ан амьтад үгүй болж байна. Хөөхөдтэй нүлдэх хорвог гэрэл зургийн төлөлдөх ой модыг битгий үлдээгээчтэй. Хамтдаа ой мод байгаль дэлхийг хамгаалцгаая хүмүүсээ.